Nie wiem. Тэгээ монголчууд чадлаа. Нэгтэй байхдаа хүчтэй байдаа ээж идэхүү. За за ийм хэл болсон. Аа би одоо монголынхаа тамирчныг алтаа медаль авсан байх байтаа. Өшөө одоо боксчдын байгаа. Биднийс медаль авна. Дандаа бүрий баярлж байна. Төө яна. Сайнчлаа. Оо баярлалаа баярлалаа устаа эмгэнүүг олготоо устаа бидгээр одоо монголчууд бидний устаа өнсөн билээж ирсэн ганцлах юм боллоо. Сая одоо ерөнхийлөг шүргийн сайхэр үнэхээр одоо үнэхээр одоо олимпийн одоо тамирчин юм гэдэг чинь үнэхээр үнэхээр одоо өөрийнхөө үүд юм гэдэг нь одоо авчлаа даа сая тийм ээ. Энэ сайхан байна. Баярлалаа. Оо дасаргаа манай монгол алдаасан шүү дээ. Дэгрэг яах вэ? За бүгд дүүшүү байгаад үүсвэр. Оо! Хүндрэл штэ тий. Монголчууд үнээр гоё өдрөг энд бас Чингисэн цусмас байдаг ах тий. Гэхдээ өнөөдөр үнээр хэмэрлэг байна. 44 жилийн дараа ийм том баярт наадамд медаль авах гэдэг чинь бид нар өөрсдөө авсан юм шигтэй. Бидний ах дүүнэр авсан юм шиг. Бид нар яг Монгол орны нэг их орон нэг гэр бүл юм шиг санагдчих. Бид нар үнээр их баярлсан байна. Чи сэтгэлээсээ баярлсан байна. Маш их баярлж байна. Тэгээд энэ сайхан хүүхд төрүүлж гисэн ээж аав нэн дасалж байсан багш нь маш их хүч хөдөлмөр гаргасан төшин баяртай өшөө их амжилт хүсье. Улам олон олимпийн олон медаль аваарай. Үнээр баяртай байна. Монголчууд бүгдэнд нь баяр хүргэе. Баярлалаа. Манай төвч алтаасан үнэхээр их баярлж байна. Монгол үндэсэнд нөлөө их их ялгаа. Баярлалаа. Олон жилийн дараа галт ингэ манайх анх удаа авлаа. Бүгд маа мөнгө авлаа. Дараагаар нь алт авлаа. Бусад бусад цөмөр алт. Алт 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 алтаар дуусгалт ба. Өөрөө дуусгалт ба. Ийм үүдрийг хүчтэй юм байна. За. Ястаа сайхан байна. За, өстө үнэхээр баярлж байна. За, баярлалаа биш. Баярлалаа бүгд энэ. Энэ өөрөө медаль авсан хүн юм. Энэ шүү дээ. Үнэхээр сайхан байна. Би өөрөө медаль авсан хүн. Ястаа сайхан байна.